За, өнөөдөр ам долларын ханш 3560 төгрөг, евро 4070 төгрөг, юань 489 төгрөг байна. За, нэгдүгээр улирлын байдлаар төсвийн алдагдал 1.2 их 80 болсон гэсэн мэдээ байна. За, тэгээ нүүрсний үнэ бол одоо анх төсөв хэлэлцэж байсан үеэс бол 30 40% унасан гэж ойлгоод байгаа. За, тэгээд ашгүй Жавхлан сайд ороод ирлээ энэ хэлэлцүүлгийн төгсгөлд. Та төсөв хэлэлцэж үед төсвийг 105 төсөвт нүүрсний үнийг 105 доллараар оруулж ирэхэд би ёстой хар толгойгоороо хариуцъя, нүүрсний үнэ унахгүй, цаана ч ёстой өчнөө худалдан авагч нар байна. Та нар энэ ганц мод гашуун сухаатыг л батлаадах энэ төсвөө ингээд аваад гарна гээд байсан. Гэтэл одоо бид нар үнэнтэйгээ нүүр тулцсан. Тэгээд нүүрсний үнэ чинь ингээ унасан. Тэгээ гол хуулиа ингэж өөрчлөө сууж штэ. Тэгэхээр одоо энэ төсөв энэ тэрээ тодотгохгүй мүү? Энэ валютын ханш чинь ингээд бүр бас замбраагаа алдлаа. Энэ бүхний хор уршгийг хэн хүлээж ийн вэ гэхлээр бор зүрхээрээ амжиргаагаа залгуулж байгаа иргэд, бор зүрхээрээ бизнес хийж байгаа аж ахуйн нэгжүүд л энэ бүхний одоо золиос болоод байна штэ. А тэгээд одоо ямар зүйл ажиглагдаад байна вэ гэхлээр засгийн газар ерөөсөө нөгөө төсөв тодотгохгүйгээр бүх зүйлээ авч гаргахын тулд хаа нэгтэйгээс нэг мөнгө олох зорилгоор л ерөөсөө яаралтайгаар янз бүрийн юмнууд оруулж ирдэг. Нөгөө зөвшөөрлийн хуулийг оруулж ирж байгаа үндэслэнэ гэсэн чинь жил болгон 500 сая ам доллар гадагшаагаа урсаад байна, бид нар ханшаа алдчих гээд байна гэсэн зүйл ярьж байгаа. Тэгээд тэр хууль нь болохоор хууль зүйн техникийн хувьд ч гэсэндээ бүх зүйлийн хувьд алдаатай. Өчнөө олон хүмүүс бас тэр хуулийн золиос болох боломжтой ийм хууль оруулаад ирж байгаа. За, энэ хууль ч гэсэндээ ялгаа байхгүй. Бид бол энэ нүүрсний хулгайг зогсооё. Тэр уул уурхайн бүтээгдэхүүний борлуулалтыг ил тод болгоё гээд энэ биржийн хуулийг 2022 оны 12 сарын 23-нд баталсан. Тэгээд тэрнээс хойш нэг жилийн дараа дахиад нэг өөрчлөлт оруулсан байгаа. Одоо яг энэ 13 дугаар заалт. А тэгээд энэ 13 дугаар заалтан дээр одоо жишээлбэл ахиад нэг яриад байгаа хэрэгтэй хэрэггүй мега төслүүдээ санхүүжүүлэх юмнуудынхаа одоо нөгөө шинэ үеийн оффтейк гэрээ гээд манай гишүүдийн яриад байгаа тэр зүйлийг оруулж ирж байгаа байхгүй юу? Нийгэм эдийн засгийн ач холбогдол бүхий томоохон төсөөл бүтээн байгуулалтын ажлуудыг хэрэгжүүлэх зорилгоор харилцан ашигтай тогтвортой урт хугацаанд бүтээгдэхүүн солилцох гэрээг засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын их хурал шийдвэрлэнэ гээд. Тэгэхээр нөгөө нэг яригдаад байгаа мега төслүүд гэдэг нөгөө нэг ган татлагт гүүр мүүр энэ тэрэ гэх мэтчлэн тиймэрхүү зүйлүүдээ энэ нүүрс зэс мис одоо бусад зүйлээрээ солих бартерлах тухай асуудал яриад байна шүү дээ. Тэгээ энэ уул уурхайн түүхий эд чинь манайд валют олж ирэх ёсгүй мүү? Бид чинь нөгөө валютын нөөцийнхөө бас асуудлыг ярих ёстой үсттэй. Гэтэл одоо бүр ингээ бартерлая гэж сууж идэг. Нөө оффтейк гэж хэлчихлээр хүмүүс дэмжихгүй нүүрсний хулгай ярина гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо бүр бартер руугаа шилжлээ. Тэгэхээр одоо бид нар үнэнтэйгээ нүүр тулаад энэ төсвөө тодотгох юм уу? Тэр нэг мега төслүүдийнхаа зарим нэгийг нь одоо болих юм уу? Яах юм? Тэр асуудлуудаа яримаар шүү дээ. Цаана чинь нөгөө нийслэл чинь бүр галзуурж байна. 5 6 их наядын төсөв баталчихсан. Сая Туулын хурдны зам гээд 1.9 их наядын тендер зарлаад энэ мөнгө нь хүрэхгүй байна. Ахиа 3 400 тэрбум их наядаар тэрбумаар нэмж байгаад тэгээд энэ одоо 2 их 80 гаруй төгрөгөөр зам барья гэсэн юм оруулж ирээ сууж штэ. Та нарт ер нь тийм уялдаа байна уу? Нийслэл дээр чинь бүр юм вантуус үүсчлээ. Тэгэхээр одоо үнэнтэйгээ нүүр тулаад хэзээ төсвөө тодотгох юм. Энэ янз бүрийн одоо нөгөө нэг мега гэгдээд байгаа зүйлүүд дээрээ тодорхой хязгаарлалтууд хийхгүй мүү? Одоо бид нарт бол бас нөхцөл байдал шал өөр болчлоо шүү дээ. Энийг бас нэг мөчлөг чинь шал өөр тийшээ явчлаа шүү дээ. Ийм асуулт байна. Тэгээд тодруулъя. За, сангийн сайд Болдын Чухлаа хариулт өгье. За, Жаргалан гишүүний асуултанд хариулъя. За, хэдүүлээ тодотгол хийгээд одоо ашиг нь нэмэгдээд, нүүрсний үнэ нэмэгдээд, биржийн арилжаа нэмэгдчихдэг бол өдөр болгон тодотгол хийцгээе. Бүр цаг болгон ч тодотгол хийцгээе. Харамсалтай тийм боломж байхгүй байна. Дээрээс нь тодотгол чинь өөрөө ингээд хэдүүлээ нэг гэнэт нэг өдөр бол өглөө босч ирээд хийдэг зүйл биш. Төсвийнхөө ерөнхий хуулин дээрээ бид нөхцөл заасан байдаг. Энэ хүрээндээ л явна. Тодотголтой тодотголгүй энэ жилийн хуулийг алдагдalгүй байна гээд бид хуульчилсан, Жаргалан гишүүн ээ. Та өөрөө оролцож байгаад. Өөрөөр хэлбэл орлогын хэмжээнд зарлага гаргана шүү гэдгийг л заачихсан. Тэр энэ жил тэгж л явна. Энийг бид нар зөрчихгүй. Тэр шиг ямар ч боломж байхгүй. Энэ нь өөрөө тодтголоос илүү ийм суурь зарчмаар бид нар хуульчилж. За, баялагын хувь ярьж байна. За, мөн одоо бид цаашдаа төсөв маань одоо эдийн засагтайгаа энэ бидний харилцаа улам илүү их чанартай, үр өгөөж нь өндөр, өөрөөр хэлбэл төсвийн тоо нь багасаад эдийн засгийн өсөлт нь өөрөө нэмэгдэж байдаг энэ зарчим руугаа орж ирж байгаа. Тэгвэл энэ одоо орон зайг бид яах вэ? Харсаар байтал бид баялагтай баялагтай л гэдэг энийгээ яаж эргэлтэнд оруулах вэ? Тэгвэл энэнээс өөр ямар сайн хувилбар байна? Төсвөөс гадуур төсвөөтэй зэрэгцэх хөрөнгө оруулалт хийх, баялаг бүтээх ямар боломжууд байна вэ? Тэгвэл энийгээ гаргаад бүгдээрээ ярилцах хэрэгтэй. Олон улсын практик уул уурхай эдийн засагтай, байгалийн баялагтай ийм эдийн засгуудын алдсан оносон за сайн практикууд нь энэ байна. Бид нар энийг хөрсөн дээрээ буулгаж ашиглая л гэж байгаа. Энийгээ хуульчлая. Энүүгээр явах гээд үзье. А хэрвээ ингээд төсөвтэйгөө хэдүүлээ зууралдаад байх юм бол одоо бид зорж байгаа иргэн бүртээ байгалийн баялаг ард түмний баялаг байх ёстой, айл өрх бүрээр орох ёстой, айл өрх бүрт хүртээмжтэй байх ёстой энэ эдийн засгийн өсөлтүүд маань ингээд цаасан дээрээ л үлдэнэ. Энэ боломжийг л наашлуулах байгаа л ийм л нэг сонголт. Энийгээ ингээд их хурал дээрээ нээлттэй ил тод ярилцъя. Сайжруулъя. Боломж болгоныг нь гаргаж ирж ярилцъя. Энийгээ хуульчлая гэж байгаа л ийм л зарчим гэж ингэж бодож байгаа. За, нийслэлийн хувьд бол энэ За, сангийн сайд нэмэлт минут өгье. Гүйцээж хариулъя. Нийслэлийн хувьд бол бид төсвийг энд баталдаг шүү дээ. Монгол Улсын нэгдсэн төсөв дотор энэ нийслэлийн төсөв, орон нутгийн төсөв бүгд орчихсон л явж байгаа. Бүгдээрээ ингэж хард сууж байгаад баа бээгүй цэг таслалгүй баталсан. Энийхээ хүрээнд л явж байгаа. За, тэрнээсээ хэрвээ гадуур явж байгаа асуудал байвал харин энд хариуцлагын асуудал яригдана.